Армонгийн ялгасан гэгэн зурхаа чуулган ууган баяр ар түмэндээ хандсан хоёр дахь номын авшигаа хүртээ гэж байна. Энэ удаад өвчнд ялагдашгүй буян заяа насны хор буулгана. Бурхан сахиусны өвдсээр энэ өвчин бол гайгүй болно. Тэгээ 2 сарын 6-нд ер нь тэнд очисон улсууд бол өвдлөө гэхэд гайгүй өнгөрдөг ч юм уу? Өвчин зовлон тойрдог ч юм уу? Ер нь миний энэ үйл ажиллагаа миний энэ засалд оролцсон улсууд бол аврагдах нь олон болно гэдгийг би өөрөө хэлэх байна. Энэ сайхан үйлийг бол одоо хийнэ. Номын их хором 2022 оны 2 дугаар сарын 6-ны өдөр буюу шинийн 6-нд буян тухай спорт зохицуулалт 11 цагаас ганцхан удаа болохт бол сүсгтө олон та бүгдийг урьж байна. Өргөн түмэн та бүхэн 99-46-46-86-88-91-23-25 дугаараас дэлгэрэнгүй мэдээллийг аваарай.